За, та нарыг бас хоёр дүүдээ Хорвоогийн хамгийн сайн сайхныг хүсье. Тэгээд одоо өнөөдөр бас Монгол малчны хотноос аймгийн аварга малчин авлаа, цаашдаа бас Монгол улсын аварга малчин, Монгол улсын гавьяат малчин, Монгол улсын хөдөлмөрийн баатар гэсэн энэ сайхан алдар хүндэд хүрэх болтугай гэж хоёр дүүдээ ерөөж байна. Аа, яг ингэ. Ингээд та бүхэндээ бас За. Тэгээд хоёр дүүдээ бас бусаа цагаан хийморьтой, болор тунгалаг сэтгэлтэй, ариун маян амьдралтай, ач их жаргалтай явахын сайхан ерөөлийг өргөн дэвшүүлж байна. За, баярлалаа. За, ингээд. Тэр кийсэн тэр кийсэн Энэ биш биш байна. Тэр зургийн зургийг эхлээд. За, гардаж авч байгаа. Алчуур байна уу? Би Өвс аймгийн Наранбулаг суманд 1987 онд анхан малчин болж ээж аав хоёртойгоо хамт айлын хотхон хүүхэд байсан. Тэгээд малчин болоод. Одоо өнөөдөр 29 жил малчин хийсэн байна. 2008 онд сумын аварга малчин болсон. Түүнээс хойш өнөөдөр 2020 онд аймгийн аварга малчин болсондоо маш их баяртай байна. Тэгээд яг хаа орон нутаг болоод олон түмэн миний орон нутагтайгаа их баярладаг. Миний увс нутаг бол хангаа хувьсалсан их сайхан нутаг байдаг. Энэ бол тал, уул, хангай, тэгээд нуур, Кыргыз нуур, Увс нуур ийм их хосолсон сайхан нутаг байдагтайгаа энэ орон нутагт амьдардагтаа би бас баяртай байдаг. Тэгээд би миний аав аймгийн хойш аварга малчин Охин гэдэг хүн байсан. А манай хадам аав бас аймгийн хойш аварга малчин Гэлэгжамс гэдэг хүн байсан. Тэгээд би манай эхнэр бид хоёр ерөнхийдөө хоёр аавынхаа өвөлөмжлөөр өнөөдөр аймгийн аварга малчин болсондоо маш их баяртай байна. Тэгээд өнөөдөр бас манай надыг дэмжсэн Увс аймаг Наранбулаг сум болон Увс аймаг орон нутаг Хөдөөж аймгийн орон нутагтаа ах дүү нартай сум орон нутагтаа баяр талархсандаа хэлж байна. За би өнөөдөр би Наранбулаг сумын алдар багтаа би 29 жил 30 жил энэ алдар багийн нутагт амьдрахдаа миний нутгийн ард түмэн бүгдээрээ надыг дэмжиж тусалж явсан миний нутгийн ард түмэнд бүхэндээ бүгдэнд баяр талархаж явдаг аа. Тэгээ яг хуу энэ дотор толгож явахдаа би одоо энэ орон нутаг Харкиран уул Наранбулаг хайртын шилийн нуруунд амьдардаг энэ сайхан нутагт амьдарч явсандаа би бас баярлж явдаг юм аа. Энэ орон нутагтаа би энэ хангай говь уул нуруу энэ их сайхан нуурын дунд амьдарч явдагтаа би энэ өдөр энэ сайхан амьдрал, энэ сайхан нэр сүрэнд хүрсэндээ гэдэгтээ би баярлж явдаг юм аа..